yazlıksın. Мэтгсэн хайр юмда чимээ. За эдгээр цар тахалтай өдрүүдээр бас лайв тоглолт үрж байгаа ч гэсэн бид бүхэн бол тайцны ард байнга хариутгалыг бол хийж байгаа. Батман хүн ихний гараагаа гарцсан. За сэтгэл ямар байна? Тэгээд сайхан. Тэгээд нэг ачаа. Одоо ингээд дараагийнхаа гараанд гарна. Гэтэ ер нь үзэгчтэй тоглох үзэгчтэй бол хоёр хооронд ялгаа байгаа ч гэсэн одоо чигэрдэг тэр үтж байгаа хүмүүстээ бүр илүү тийм одоо өөрийнхөө урам мөтелийг хүрэх сэтгэл надад одоо мэдрэгдээд байна. Тэгэхээр үзэгчтэй байгаагаас илүү тийм гоё эмоцтой одоо дуулмал харагдчихна. Баярлалаа. Манай Батмунгийн мэдэндээ ер нь багтны найзууд нь манай Батмунг бол дандаа гоё ирч хүч энергиг найз нар дандаа сэтгэлийн гоё мөн чөлөг дүнжиж байна. Найз таваас амжилт хүсье. За. Хүмүүсэн үзэгслэн мочи мэ Зүрх хүмүүсэн үзэгслэн мочи мэ Зүрх хүмүүсэн үзэгслэн мочи